Сайн байна уу та? Сайн байна. Та бидэнд өөрийгөө танилцуулаач. Намайг Жигсэй Ахын уу гэдэг. Ирээний сэтгэл хөдлөлийн төлөө төлөвлөснөөр ардын ерөнхий нэгдүүдэд дээр ажилладаг. Нислэгийн удирдагч гэж яг ямар мэргэжил вэ? Нислэгийн удирдагч гэж за агаар үйлдвэрийн өөр хооронд нь болон газрын салбартаа мөрөлдөөлөхгүй олон нийтийн аймнаас эрүүл мэндийн төрөнгөө тохирлуулахгаар нислэгүүдийн хооронд өөр хооронд нь тодорхой зай ханган ажилладаг. Тэр ажлыг хэлдэг. Таны ажлын онцлог гэвэл юу вэ? Оо, миний ажлын онцлог гэвэл ер нь их өндөр үр дэлсэлттэй олон хүний аймнаас хариуцдаг ажил та. Таны ажлын өдрөө хэрхэн хэвэлдэг вэ? Ажлын өдөр тохон өдрөө шорт өдрөөс нь хэвэлдэг шүү дээ. Бие бэлтгэхээс хаваалаа. Тэгм яа гэхээр олон хүний аймнаас нь хариуцж ажиллаж байгаа юм чинь бие сайн бэлдэж ирэхгүй бол ичээд ядраад байвал буруу шийдвэр гарах болов гэж хайдаг. Тийм учраас урд өдрөөс нь хаваалаа. Ойр мороо сайн хаваалах болоод их олон зүйл дээр бэлддэг дээ. Нислэгийн удирдагч хүнд шаарддаг топ 3 уур чадвар гэвэл юу вэ? Уу яг топ мох гэж хоёрын хамгийн чухал шаардлага тань гэвэл нэгдүгээрт нь зөв шийдвэр хурдан хугацаанд гаргах decision making skills байна. Зөв тооцоолох мөн багаар ажиллах чадвар гэдэг ийм их чадварууд байна. Энэ мэргэжлийн хөдөлмөрийн зах зээл дээрх ирэлт нийлүүлэлт хэрвээ? Хөдөлмөрийн зах зээл дээр яг их олон хүн мэддэггүй мэргэжил. Тэгэхээр хүмүүс нэг сонгож авч ирэх маг байдаг л да. Тэгээ Монгол улсын хэмжээнд нэг 100 гаруй нислэгийн өдөрч 110 20 дэнүүд байдаг. Дэлхийд дээр нэг 65 орчим мянга байгаа. Тэгээ цаашдаа ч гэсэн бидний их олон хүний дутагдал энэ олон хүн биднэрт шаардлагатай байгаа. Тэгээд ирээдүйд их олон залуучууд орж ирэх болов уу гэж боддог. Их хүнээс их олон зүйл шаарддаг болохоор хэцүү. За тэгвэл таны ажлын хамгийн сайхан үуч хэзээ вэ? Хамгийн сайхан өөр ямар ажил Монгол төсөл гэдэг мэдэхгүй ямар ч хэлсэн бидний хувьд болохоор та ажлаа хийж байгаа мөч болгондоо их орноо төлөөлж байгаа Монгол улсаа төлөөлж байгаа нь миний ажлын хамгийн гоё зүйл хамгийн баталгаатай зүйл гэдэг. Тэгвэл хамгийн хэцүү юм? Хамгийн хэцүү юм магадгүй хутдан ээлжний дараа ядарсан мэдрэхэл хэцүү гэдэг байна та. Нислэгийн удирдагч болохоор бэлдэж байгаа оюутан залуус тандаж ямар зөвлөгөө өгөх вэ? Үгээр манай мэргэжлийг сонгох гэж байгаа бол бие бэлтгэлийн болон мэдлэг боловсролын хувьд бол өндөр түвшинд байх хэрэгтэй. Тэгэхээр биеийг сайн бэлтгэх нь цаа юм зум сурах зүйлээ сурж оюун ухаанаа мэдлэг боловсролоо дэвшүүлээд эрүүл байгаад орж ирээрэй л гэж хэлж байна. Тэгээд олон сайхан залуучуудыг олж ирнэ гэж найдаж байгаа шүү. Танд баярлалаа. Ажлын амжилт хүсье. За баярлалаа.